За хөтөлбөртөг өргөжлүүлэн хамтгаа та бүхэндээ дахин баярлалаа. За хөтөлбөрийнхөө инженер зөвлөлжөнд болон та бүхэндээ үзүүлэх гэж байна. Энэ 7 хоногт мэдээж та бүхэндээ топ цогшил компани инженер Насанбат цонхны талаар бол бас одоо зөвлөмжүүдийг цуурлаар хөргсээр байгаа. Бид одоо стандарт цонх гэж ямар цонх байдгийг тэрийг стандарт өвлдөрт одоо хэрхэн яаж бэлтгэдэг түүнийгээ суулгахын тулд юуг анхаарах хэрэгтэй вэ гэх мэтлэнгээр бол зөвлөмжүүдийг бол хөргсээр байгаа. За тэгвэл өнөөдөр хоёлоо цонхны засвар үйлчилгээ болон одоо эдлгээний явцад одоо гардаг зөвлөлтийн хоёлоо зөвлөе тийм ээ. За өнөөдөр зөвхөн цонхны одоо засвар үйлчилгээний талаар юу анхаарах вэ? За цонхны асал талаар юу анхаарах вэ гэдэг талаар бол товч ярья. За. За айл бас нэг цонхны одоо эзэгтэй ч юм одоо хамгийн түрүү цонхныхоо ингээд бариул дээр үү гэдэг бариулаа нэг онголож үзүүлдэг. За ингээд бариулаа ингээд онголох тоо хамгийн гол нь ингээд энд ингээд 45 градус бариул ингээд нэг тийш онголох зөвлөж байна. За зарим ихний цохоны 20 градустай байгаа. За дээгүүр онгоцоо бас дахиад ингээд 90 градус ингээд бариулаа яг дээш байгаа ингээд цохоныхаа даваа онголоо бүс онголсны дараа ингээд дээд онголох хэрэгтэй. За тэгэхгүй болохоор зарим нэгэн дутуу онголоод энэ 2 ажиллагаатай үйлдэл нь одоо буруу эвдэрдэг юм одоо. Тийм учраас энэ бариул дээр 45 градус 90 градус энэ үйлдэлээ сайн хийх хэрэгтэй гэдэг зөвлөж байна. За дараагийн удаа энэ цохонд анхаарах нэг зүйл бол за бас энэ цохны өөрийнх нь энэ төвжээ нуусан бариул бол нэг 100,000 үйлдэл хийх ийм одоо баталгаатай цаансаа байдаг. За 100,000 мэдээ үйлдэл хийж хооронд зарим нэг цохон унжих, зарим нэг шүргэх янз бүрийн асуудал гардаг. А тэн дээр одоо гэрээчтэй юу анхаарах вэ гэвэл энэ одоо энэ бүрки эднэр байдаг. Энэ эднийг бас тодорхой хэмжээнд нэг жил юм уу хоёр жилийн дараа тосолдог бас энэ эднэрээ бас тосолдог. За энэ тостой байхныг үүд анхаарах хэрэгтэй. За дараагийн ээжэл болохоор энэ зуны уйлдралд өвлийн уйлдралд тохиргоо байдаг энэ бүрки дээр. За өвөл болохоор энэ өвлийн тохиргоо дээр нь тавьдаг эргүүлээ. Эднийг ингээд доор энэ эргүүл тусгаад түлхүүрэ эргүүл тавьдаг. За ингээд тэгснэрээ болохоор өвөл сийхгүй энэ эднийг дард өгж гэсэн юм одоо энэ сайн дарж өгөх юм нэвтрүүлсэн. За бас нэг анхаарах зүйл бол ингээд төгсцний дараа бол энэ ирдэн энэ хоёр одоо хуунцрын хооронд хавчигдсан тодорхой нэвтрүүлээд ингээд зөөлөвчтэй дарсан байх хэвээр энэ дээр. Тэгээ дарааг байх юм сийх гэсэн ирдэн. Тэмцээс энэ ирдэнээ бол тийм уян надархаа зөөлн дарсан байх хэвээр. Тэгээ энэ ирдэн дагдахгүй бол цонх сийгнэ гэсэн. Цонхныхаа ирдэнийг солиулна гэсэн. Одоо сөүлэн үед бол энэ цонхны ирдэн бол Герман ирдэн, Турк ирдэн ингээд 10 жилийн баталгаатай ирдэн гарсан байгаа. Энэ ирдэнээр бол солиулна гэсэн. За зарим нэг одоо урд нисэн цонх бол энэ хятад ирдэнээр хийсэн байх юм бол энэ ирдэн бас хатуу болцсон зөөл одоо зөөл мөн чанаа халдсан байх хэвээр. Энийг бас энэ ирдэн бас тодорхой уян зөөл тостой байдаг байхгүй юу? Тийм учраас энэ үйлдвэрийн сайн ирдэн 10 жилийн баталгаатай ирдэн солиулах хэрэгтэй. Дараагийн байна. За дараагийн нэг чухал асуудал бол аль цонхны засвар асуудал байдаг. За цонхонд зарим айлын доктор төмөр хийгээгүй байж байгаа юм. Төмөр хийгээгүй байж байгаа. Энэ төмөр хийгээгүйгээс болоод зарим цонх ингээ онгоцохоор ингээ унжаад энэ нуус нь 90 кг хүртэл даастай байдаг. 90 кг-ийн хавцас одоо 90 кг 45 кг хүртэл ингээ даасан байдаг. Даацтай байдаг. Тэр үед энэ унжаад ингээ доор шүргээд байдаг байхгүй. Тэгээ энийг одоо бас техникийн ажилтнаар тохируулна гэсэн одоо тодорхой өөр тохиргоотой дээшээ баруун зүүн тийшээ ингээд тохиргоотой байдаг. За энэ яагаад унжиж байгаа юм гэдэг асуудал байна. Энэ цонхны порч унжаад хаахдах гол явдал энэ доктор төмөр хийгээгүй байтал тоолоотой. Энэ төмөр ингээд битүү хийсэн юм хэвчээ ингээд битүү. Төмөр хийгээгүйс болоо төмөрөө доктор нь 30-40 цагийн дээр сүрүүлсэн байх хэвчээ. Тинээс болоод ингээд унждаг. За дараагийн ээлж нь болохоор энэ цонхны техникийн ажилчид цонхоо өгсөхдөө энэ доктор нь ивэс гэж байдаг. Ивэр. Цонхны энэ ивэрийг бол ингээд болонд нь ингээд зөв хийсэн байх хэвээр. Цонхны өвсөй болонд нь зөв хийгээгээс болоод цонхоос унждаг. Энийг бол үйлдвэртээ л хийгээгээс болсон гарч байгаа алдаа байна шүү дээ тийм. Тийм үйлдвэрт хийгээгээс болсон гарч байгаа алдаа нь энэ бол. За тийм учраас энэ нухс бол өөрөөс 90 кг 45 кг даах одоо юм ачаал даах юм чадвартай байдаг. Энэ нухсыг тохиргоноор бас хийчих дээшээ доош тодорхой одоо 3,000 юм уу 4,000 үйлдэл хийгээд 2 жилийн дараа нухсаа заавал дээшээ өргөх юм уу тохиргоо хийх цаашаа дарах юм тохиргоо хийдэг бас. Энийг одоо бас гэр ээжтэй бас тохируулж одоо цонхоо салах хэрэгтэй. За дараагийн нэг асуудал бол сийгээд ингэж гэдэг очоод бид үзэхэд юм буруу ирдэ хийцэн байдаг. Энэ ирдэ гэдэг. Буруу ирдэ хийцэн байдаг. Тэснэр нь ирдэ дарддаг. Одоо хөндөй байдаг. Тэснэр нь заавал ус орох, орох мөн үү
хүүтэн орох юм аюултай байдаг. Тэгээд цантах тийм. Тэгээд цантах юм аюул байдаг. За дараагийн нэг асуудал болохоор энэ цохны энэ гадна талын эрдэмтдийн энэ булангуудын буруу нийлүүлсэн байдаг. Тэгэхээр бол энэ ус ордог. Бас энэ салсыг гэдэг юм аюултай байдаг. Энийг бас одоо анхаарах хэрэгтэй. За тэгэхээр дараагийн нэг асуудал болохоор цонх өөр ингээд амьсгаж байгаа гэдэг тодорхой одоо халуун гэдэг нь ялгарч байгаа одоо төрмөс орж байгаа учраас салхины одоо тодорхой юм одоо конденсац явагчдаг амьсгаж байгаа гэсэн үг. Тийм учраас энэ усны хайлбыг нүх гэдэг юм нүх дотор гарсан байх. Одоо энэ цонх нь гарсан байна. Энэ бас нүх байна. Энэ дотор байж байна. Тэгээ энэ тодорхой суугтаа дотор. Тэгээ дотор нь одоо ус ороод цаашаа тодорхой суу усны сугаар гардаг. Тэр усны суугаар цаашаа гардаг юм байна. Гадна талтай байгаа шүү дээ. Одоо бас юм гурван нүхтэй байгаа. Тагалцсан байгаа одоо гадна усны суугийн нүх гэдэг. Тэр нүх гаргасан байх хэвээр. Тэр нүх гаргаагүй байх юм бол энд ус тогтох аюултай. Тэгээ тэр нүх гаргаж байгаа гэдэг бол бас анхаарч одоо харж байгаа хэрэгтэй. За тэгээ одоо гэрийн эцэгтэй сайн одоо бас дахиад сүүлийн зүйл байгаад энэ бариулаа дарин бол дутуу хаасан байх байхгүй. Тэгээ манай цонх шигэл энэ гэдэг. Энэ бол зав гүйс таах хэрэгтэй ингэж. Зөөл байх хэвээр бариул. Тэгээгөөс болоод энэ одоо тохирга алгачсан зүг шүү дээ. Хүмүүс цонхоо гүйс тааж байгаа зүйл зүйлж байна. Тэгэхээр яг энэ бүгдээс болоод цонхон дээр одоо хийх цэсур үйлчлэгээнүүд бол бас одоо гардгаа гэж үзэж тавханда зөвлөж байна. Тэгэхээр энэ бүгдийг бас анхаарах хэрэгтэй. Тэгээд мэдээж цонхон хүлэрж гэнэ үү эсвэл гажиж гэнэ үү гэдгээд юундаа байна вэ гэдэг бол одоо мэрэгжлийн ажилтнууд бол очиж үзээд шалгаад за тэгээд дөнгөс аялсанчлан бас ийм цэсур үйлчлэгээнүүдийг солих шаардлагатай бол ирзэний солих, бариу солих шаардлагатай бол бариу солих, мөн одоо нуус тохируулах шаардлагатай бол нуус тохируулах гэх мэтлэнгийн цэсур үйлчлэгээнүүд бол бас хийгддэм байх. Нэгэнт автсан байгаа цохон дээрээ бид бас тодорхой хэмжээнд цэсур үйлчлэгээ хийх шаардлагатай байвал бас одоо хийх болцоо бол бас байдсан байна гэдгийг бол өнөөдөр бас зөвлөж байна тийм ээ. За мөн өнөөдрийнхэн зөвлөмжийнхаа төгсгөлт та бас топ цонх шил компаниуд бол мэдээж бас цонх үйлдвэрлэж суулгалт хийхээс гадна цэсур үйлчлэгээний бас үйлчлэгээ байдсан болоо. Тий, одоо цонхоо бүрэн сулгахны дараа бас нэг цонхны засвар үйлчлэгээ сервис зүйл үйлчлэгээ байгаа. Манай компанид одоо цонх сулгасан газраа дараа 3 жилийн баталгаа өгж байгаа цонхондоо. Тэгээ 3 жил хугацаанд өөрийнх нь хяналтандаа байлгаад тодорхой одоо цонхны засвар сервис гэж байдаг. Тэгээ цонхны засвар сервис дуудаад энэ цонхыг одоо бүрэн одоо засвар тохируулж болно. Тэгээ мэдээж цонх нэг удаа суулгаад хайж болохгүй. Зөндөө олон тохиргоо байд юм байна, бас тосолгоо байд юм байна, бас анхаарах зүйл байд юм байна. Энийг одоо манай цонхны одоо дараах үйлчлэгээ сервис гэдэг үйлчлэл болсон байгаа. Тэр дуудаад одоо бас асууж бас болно. За баярлалаа. Ингээ тав хүндээ зориуллаад топ цонх шил компани инженер Насанбат та өнөөдрийнхэн зөвлөмжийг хүргэлээ. Цонхны засвар үйлчлэгээ болон сервис гэдэг мань юу байд юм бэ? Зөвхөн цонхыг суулгаад тэгээд орхичих биш. Мэдээж тодорхой хэмжээний хугацааны дараагаар бол хийгдэх ёстой одоо засвар үйлчлэгээ сервисүүд бол байд юм байна. Ингэснээрээ мэдээж таны цонх бол олон удаан жил ашиглах бас одоо эдлэгээ даахын чадвар улам нэмэгдэх юм боломж бол байд юм байна. Энэ талаар мэдээлэл өргөсөн танд баярлалаа. Ажлаа амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа.